Миний аав ээж энгийн сэхэтэн хүмүүс байдаг. Аливаа зүйлийг хийсэн л бол сайн ч юм уу ч хариуцлага бүрэн дааж чаддаг байх хэвээр. Өөрөө өөртөө эзэн байх хэвээр гэдэг зарчмаар намайг хүмүүжүүлсэн. Аав ээжийн өгсөн хүмүүжлийг шинэ Монгол сургууль боддоор мэдрүүлж илүү бие хүн болж төлөвшгөд нөлөөсөн болов уу гэж боддог. Би нэг тодорхой үр дүн гардаг, гарт баригдаж мэдрэгддэг тийм ажилтай сонирхолтой. Эхлэн бодогч бол миний өөрөө хүсэж, сонгож зорьсон нэг ажил. Би магистрийн зэрэгээ эхлэн бодогчийн мэргэжлийн ёс зүйн хариуцлагын тогтолцоог сайжруулахын сэдвээр хамгаалсан. Яагаад энэ сэдвийг сонгосон бэ гэхээр эхлэн бодогчдын талаарх нийгэмд их сөрөг ойлголт, тогтсон хэв маягийг өөрчлөхийг хүссэн. Хоёр тайлан гаргадаг, мөнгө иддэг, завшдаг, бусдад харилцааны хувьд доголдолтой, одоо ширүүн харьцдаг, муухай аштай гэх мэт ойлголтууд аюу төвөмөлөдөг. Тэр ойлголтыг эхлэн бодогч бид нар өөрсдөө л эвдэх ёстой. Бусдад мэргэжлийнхаа сайхныг зөвөр ойлгуулах ёстой гэж боддог. Санхүүгийн ажил бол бодит байдлыг тоон байдлаар илэрхийлгүүлээд энэ үйл явцыг санаатай юм уу, санаандгүй байдлаар хуурамчаар, зөрүүтэй, буруу гүйцэтгэж байгаа нь бодит байдлыг 100% үгүй хийж байна л гэсэн үг. Санхүүгийн ажил байнга цагтаа уралдаж байдаг. Тодорхой цагт, тодорхой ажил бэлэн болсон байх ёстой. Хизээш тэрнээс хоцорч юм уу төрүүлж болдоггүй. Хариуцлага гэдэг шаардлага тавьдаг. Тэгээд хариуцлага гэдэг бол ерөөсөл тэр чигээр хувийн сахилгаат. Чи хариуцлагатай байж чиний ажил зөв үр дүнтэй байна. Тийм учраас би хариуцлагыг хүмүүсээс маш их шаарддаг. Миний бодлоор нэгтлэн бодогч хүн тодорхой хэмжээнд хатуу байх ёстой. Нэгтлэн бодогчдод гаднаас ирэх нөлөөллүүд их байдаг л да. Ялангуяа сөрөг нөлөө, дарамтууд гэдэг. Үүнд автахгүй тулд нэгтлэн бодогчдод өөрийнхөө ажлыг хуулийн дагуу гүйцэтгэдэг. Тэрийг хамгаалж чаддаг. Аливаа сөрөг нөлөөллийн эсрэг зарчимтайгаар, зоригтойгоор хатуу зогсож чаддаг л байх ёстой. Миний хамгийн унших дуртай ном бол Айн Рэндийн Бид амьд хүмүүс. Тэгээ энэ номыг би амьдралынхаа нэг хамгийн хүнд үед олж авч уншижсэн. Төгсгөлийн хэсэгт хамгийн дуртай. Тэр хэсгийг унших болгондоо өөрийнхөө үнэт зүйл, үзэл баримтлаас хизээч урвж, шантарч, бууж өгч болохгүй гэдгийг ойлгож урам зориг ирч хүч авдаг. Мэргэжилтэй дуртай, өөрийнхөө гаргасан тайландаа бол бардам байдаг. Үнэн болохоор
зөв болохоор